Сайн байцгаана үзэгчдээ та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За Монголын хөлбөмбөгийн холбооны үндэсний дээд лигийн тэмцээний энэ өдрийн даваргын төлөө хамгийн хүчтэй өрсөлдөөнийг үзүүлж байгаа Улаанбаатар болон Централ Стадионс багуудын нэмэлт тойргийн эхлээд тоглолтыг эхлээд бэлэн боллоо. За багууд өкснэгтийн топ 4-т үчигдсэн багууд нэмэлт одоо 2 тойргийн тоглолтыг топ 4 баг хоорондоо хийн. За 2 тоглохоос ингээд эхний тоглолт нь өдөр Монголын хөлбөмбөгийн холбооны зингэлт хүрээлэнд явагдах бэлэн болж баг тамирчид талбайд гарч ирлээ. За мэддэрч өмгтөө доогор өгсөн дамжуулалт Кихиро энэ авахар бүг байна да гарахгүй. За шугамдагаад ороод ирсэн. За тоглолт үргэлжилж байгаа. Мэжид орж болон боллоо. За хаалгач сая жоохон дутуу хөрөлдөх үү дээ. За эндээс харъя. Мэжид орж дуу гараад ирсэн. За хаалгачтай туулсан гараад ирсэн бөмбөгийг нь Мэжид орж Кихиро их л гээд турааж ирсэнтэй адилхан заалт гэсэн үг. За дахиад нэг болон энэ удаа давуулаад өгсөн дүлгөө мөрөглөө гол нэгтиг Амрагийн дүлгөө Улаанбаатар клубын 7 дугаар тооны харьцааг нээлээ. За өмнөх тоглолтын дээр дүлгөө хаачив, дүлгөө яачив, дүлгөө орохгүй байна. За дүлгөө өнөөдрийн тоглолтод орох боломжгүй байна гэж ярьж ирсэн бол өнөөдөр дүлгөөний орж ирсэн нөлөө ялчгүй байх ёстой байсан энэ удаад мөргсөн бөмбөг нь. За энэ Марсело Жуниорын биенээс Цэжнээс нөөгод орцсон юм байна шүү дээ. За дүлгөөн Тэмүүлэн гэсэн 2 солилцоог өнөөдөр оруулж ирсэн. Болж исэн тоглолчтой ерөн сэтгэл зүй тогтун. Өөр тэгтээ хэвэн байсан тоглолтын дээр тэр шүүгч болон заахад их одоо тесэрж ууралж одоо химнэл алдсан. За өнлөө өгсөн гол! Акихиро Сузуки. За үнэхээр яг нэг химнэлээ алдчихлаа. Тоглолт болж исэн тоглолт тэгээд шаардлагагүй зүйл дээр бас Централ Стадионсынх нь нэлээ нервтэй. За ингээ Мэжид оржийн баруун жигүүрээр орж ирсэн дамжуулалтаар Акихиро Сузуки Монголын лигт алт мөнгөн медаль авч Монголын лигийн шилдэг авчирсан тоглогч ийм чухал тоглолтын дээр өөрийнхөө хийх стамыг хийлгүй яах вэ? Мэжид оржийн ийм гол дамжуулалтыг алдах хэрэггүй байлаа. За энэ хоёр дэг болсон тэзүүлцэнтэй адилхан. Улаанбаатар 3 дэг гол орчих юм бол баг тоглолтыг шийдэж чадах адилхан ийм гол болно шүү дээ энэ үеийн төгсгөлд орвол. Их чухал байдаг үеийн төгсгөлийн гол бол. За харуулсан мөрөглөө яа. За барьж дийлэхгүй мөргүүлж байх юм да. Мэжид орж мөргсөн бөмбөг. За 2 гой боломж Мэжид орж. Олон алдахгүй дээ. Тэмүүжин баруундаа явсан инхлэг урд дуран бий гэж зогсоосон. За ингээд эхний үед 2 тгийн харьцаатай Улаанбаатарыг тэргүүллээ. За Марсело Жуниор эхний голыг өөрийнхөө хаалганд аясан бол 2 дахь голыг Мэжид оржийн дамжуулалтаар Акихиро Сузуки хийлээ. 2 гол оруулсан. За 2 дугаар гэсэн тоглолтоор 2 гол зэ. Тэсэнгүү энэ дээр нь стадионс явах гэсэн отго цагаан бөмбөгтөө гэж жоохон удаад байна да. Таслуулсан. Түрүүн бол алдах төхөөд сүүлд нь алдаагаар дууссан. Энэ удаад бол алдчихлаа. За Тэмүүжин хөндлөө өөх. Одоо юм нөхцөл байдал. Яаж өхний дүлгөө нь авсан. Үлдээсэн зогсон доогуур юу вэ? 3 тиг. Дүлгөөний дамжуулалтаар тооны харьцааг 3 тиг болголоо солилцоогоор орж ирсэн сайн буян. За солгоо цохилт гой цохилт байлаа. За бүгдээ голыг дахин харъя. За энэ Тэмүүжин угаасаа өхөөсөн. Засаад өгсөн. Баасан жойн цохилт. Яа. За ер нь бол яг товчхондоо нэг Тэмүүжин шиг л тоглогч. Улаанбаатардас хэрэгтэй л байгаа юм л да яг. Үзүүрийн довтлогчийг тоглолтоор нь хангадаг. За төвийн хасуудынхаа одоо тэр гаргаж өгсөн довтлооны бөмбөгнүүдийг урагш нэгтүүлдэг. За тургуулын цохилт заасан. Энэ удаад Карвалио тургуулын цохилт авчирлаа. За дүлгөөний эсрэг тоглоод тургуулын цохилт авлаа да нэг эсрэг гослоод явсан. Яа унгацсан юм байна. Энэ бол маргаагүй юм байна. Тэгээд баруун араас орох одоо боломж нэгдэн нэг гол ороод авна гэдэг нь бас их чухал байдаг. Хөөж байгаа багийн хувьд эхний гол их чухал байдгүй дээ. За ингэвэл ер нь хэцүүлтэй. 11 алдвал хөөхгүй шүү дээ. За ингээд мөхөрд нь хаадагдаа гэд хэлж байсан. Яг л гоё уншаад хаачлаа да. Одоо хаалгачийн баруун доод уулан зохих гээд үтсэн. Хаалгач тулсан юм байна. За их хөө шүглийг үлээж 3 тгийн харьцаатай Дээдлигийн 2011-2023 оны авар Улаанбаатар баг өрсөлдөгч хожиж багуудын онооны зэрэг эргээд 5 боллоо. 4 өдрийн өмнө Централ Стадионоос хожиж 5 онооны зэрэг
одоо 2 болгож ойртуулж исэн бол Улаанбаатар хариуг нь бас өглөө. Ингээд ерөөхдөө бол энэ өдрөлийн харьцаа яг тэнцэж байна.